Сайн бацгааны үзэгчдээ эрүүл амьдралцгаа нэвтрүүлгийн шин дугаар үзэгч та бүхэнд хэрэгт бэлэн боллоо. Өнөөдөр бид за жирэмсэн үеийн амин дэмэрц бодсон тухай үзэгч та бүхэнд эрүүл мэндийн боловсрал олгохоор ажиллаж байна. За өнөөдөр манай студид за их барих эмэгтэйчүүдийн ахлах зэргийн эмч анагаах ухааны доктор Болор Чимэг мань хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг хүргэе. За энэ өдөр ТВ Тотлийг сонгон үзэж байгаа нийт үзэгчдээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ бас онондоо ажиллаж амжилт хүсье. Бид бас өнөөдөр манай их хэрхэн салбар тулгамдж байгаа жирэмсүйн витамин амин дэмий хэрэглэний талаар ярилцж байгаа. Би бас маш их баяртай байна. Аха. За тэгэхээр хоёлаа яриагаа жирэмсэн үед тийм ээ эхчүүд маань заавал амин дэм витамин хэрэглэх шаардлагатай байдгүй гэдгээс эхлэе тийм ээ. Аха. Маш их асуулт байна. За ерөнхийдөө бол жирэмсэн үед бол амин дэм хэрэглэх гэдэг асуудал бол дэлхийн нийтэд ч гэсэн бас энэ одоо юу юм дэ нэг зөрүүтэй ойлголттой байгаад байдаг. Зарим хүмүүс бол жирэмсэн үед витамин хэрэглэх шаардлага байхгүй. Энэ ч юм бол хэвийн процесс зогийн процесс гэдэг боловч жирэмсэн эмэгтэй ер нь хүн өдөр тутамдаа өөрийн тодорхой хэмжээний эрдэс давас амин дэмүүдийг авчрах хэвээр гэтэл яг тэр хоол хүнсээр авчрах хэвээр тэр амин дэм эрдэс байдсан маань бид нар өнөөдөр авч чадж ийн үү гэдэг асуудал бол маш их чухал асуудал байгаа даа. Одоо өнөөдрийн байдлаар бол манай хүнсний аюулгүй байдал дээрээс нэгж хоолнд ахуулагдчих байгаа тийм амин дэм эрдэс байдсан хэрэгцээ хэмжээ нь хэр байгаа гэдгээс шалтгаалаад бид бол одоо яг өнөөдрийн байдлаар Монгол улс бол жирэмсэн эмэгтэйд бол амин дэмийг хэрэглэх шаардлагатай гэдэг бол зөвлөгөө өгч байгаа. За амин дэм хэрэглэх байгаа толботой маш олон асуудал үүсдэг. Одоо их хэрхэн маш олон хүндрэлүүд. За жишээлбэл ургийн гаж хөвжлөлт, хүүхд төрөх, эсвэл ураг бүжим багтаа төрөх, эсвэл ураг төрөлхийн ямар нэг эмгэгтэй гих зэрэг маш олон төрлийн хүндрэлүүд гардаг учраас ер нь бол жирэмсэн үед витамин хэрэглэх гэдэг ойлголт бол маш чухал ойлголт. Ер нь бол хэрэглэж яхих нь ёстой гэж үзэж байгаа. За ерөнхийдөө бол яг байхаар дэлхий дээр одоо энэ чиглэлийн жирэмсэнтэй холбоотой амин дэмтэй холбоотой маш олон тооны судалгааны ажлууд байдаг. За би саяхан бас энэ одоо таны нэвтрүүлэгтэй холбоотой бас тодорхой хэмжээнаас шинэ үе мэдээлэл хад бараг энэ төрлийн хийгдсэн 4000 гаруй судалгааны ажиллаад байгаа. Түүнээс бол 95% нь бол ерөнхийдөө жирэмсэн үед бол амин дэмийг бол зайлшгүй хэрэглэж явах хэрэгтэй. Жирэмсний үеийн витаминуудыг хэрэглэж явах нь зүйтэй гэсэн юм бол одоо зөвлөмжүүд бол гаргасан байдаг. Ер нь амин дэв гэдэг юм маань бол хамгийн гол юм нь яагаад хүн гаднаас авах гэдэг аа гэхээр хоол хүнсэнд байдаггүй. Одоо юу хүн өөрөө синтезлж чадахгүй. А бид нар зөвхөн хоол хүнсээр л авдаг энэ зүйл байгаа. Гэтэл үнэхээр тэр хоол хүнсэнд маань нэмэлтээр авж байгаа тэр зүйлд маань хүнд өөрт нь шаардлагатай хонгийн хэрэгцээнд шаардлагатай тэр одоо эрдэс давас амин дэм те эрдэс бодис нь байна уу гэдгээс шалтгаалаад бид нар амин дэмийг бол зайлшгүй авч явах хэрэгтэй гэж үздэг. Одоогийн байдлаар бол 40 гаруй төрлийн амин дэмүүд байна. Ялангуяа энтээс бол хамгийн чухал гэсэн бол 13 төрлийн амин дэмүүд байгаа. Тэдэр бол бид нар байн гот өдөр тутам хоол хүнсээрээ хэрвээ хоол хүнсээр авч чадахгүй бол зайлшгүй амин дэм одоо витаминийхаа хэрэгцээгээр авч явах хэрэгтэй гэж үздэг. Тэгэхээр ер нь бол жирэмсэн одоо юу юм дэ одоо витамины хэрэглээ гэдэг бол маш олон зүйлээс бол шалтгаалдаг. Нэгдүгээр тухайн хүний нас, за бас магадгүй арх ухууч өвчин, хоол хүнсний хэрэглээ. За тэгэл яг одоо насжилттай холбоотойгоор хүн тухайн хүний хэрэгцээт одоо яг амин дэм хэрэгтэй юу гэдэг асуудал. За үүний дотроос бол ялангуяа бага насны хүүхэд жирэмсэн эмэгтэй бол амин дэм хэрэгцээ бол маш өндөр шаардлагатай байдаг гэж үзэж байгаа. Тэгэхээр жирэмсэн эмэгтэйчүүд маань зарим бүсгүүчүүд маань тийм ээ за жирэмслэхээр төлөвлөөд 2-3 сарын өмнөөс ямар нэгэн витамин ууж эхэлдэг. За зарим сүүчүүд маань эсэргээрээ жирэмсэн басна мэдгүй 3-4 сар явах тохиолдол байдаг. Тэгэхээр витамин хэрэглсэн болон хэрэглээгүй энэ тохиолдолд ялгаа бас бүсгүүчүүдэд маань ямар ахвал урагт олон өөр юм бий. Аа их сайхан. За ерөнхийдөө бол яг хуу амин дэм хэрэглсэн эсэргэлсэн гэдэг талаар бол бид нар бол яг одоогийн байдлаар Монгол улсад бол зөвхөн судалгааны ажлууд хийгдэж эхэлж байна. Яг бид нар одоогийн байдлаар бол яг Монгол эмэгтэй хүмүүс амин дэм хэрэглээгүйгээс болоод төдөө өн ургийн гаж хөвчлөлтөд төрөөд байна. Төдөө өн бага байна гэсэн ийм бол ойлголтууд бол одоохондоо бол яг шинжлэх ухааны байдлаар бол гарч ирээгүй. А гэсэн хэдий ч гэсэн бол гадны маш олон судалгааны ажлууд байна. За жишээлбэл одоо Испанд хийсэн судалгааны ажил байгаа. 2014 онд хийсэн судалгааны ажил дээр ямар дүгнэлт гарсан бэхээр ердөөсөө жирэмсэн үеийн витамин хэрэглээгүй эмэгтэй хэрэглэсэн эмэгтэйг харьцуулахад бол хэрэглэсэн эмэгтэй бол ургийн гаж хөвчлөл бол 2.6 функтээр бага тохиолдож байгаа гэсэн ийм судалгааны ажлууд гарсан байгаа. Ер нь олон одоо ихвчлэн жирэмсэн үеийн одоо витамины хэрэглээг одоо судалсан маш олон судлаачдын үр дүнгээс авч үзэх юм бол хэрэглэсэн эмэгтэйчүүд бол харьцангуй хэрэглээгүй эмэгтэйчүүдийг бодоход бол одоо ургийн гаж хөвчлөл а бусад төрлийн эмэггүүд бол үүсэх магадлал маш багатай гэж үздэг. Тэгэхээр ер нь жирэмсэн витаминыг хэрэглэж явах хэрэгтэй. Ялангуяа одоо манай Монголын нөхцөлөөр жирэмсэн витаминыг хэрэглэх нь өөрөө тэр ихэд одоо юу байхаас гадна, ээлтэй байхаас гадна хамгийн гол нь тэр одоо төрүүлэх гэж байгаа нэрэ. А харьцангуй бол сүүлийн одоо 5 жил ажиглаад тахал манай Монгол гэр бүлүүд бол сарцангүй их одоо төлөвлөж төрдөг болсон. Одоо нэг жигтэйхэн гүйжчихэд гинтгэн жирэмслээд яхах нь бол бас сарцангүй бол багасч байгаа гэсэн хэдиж гэсэн мэдээж хүсээгүй жирэмслэлт ч гэдэг юм уу эсвэл төлөвлөөгүй жирэмслэлтийн асуудал байж л байна. А нөгөө төгөр бол юу илүү сайн өгч дээ нөхөр бас жирэмсэн жирэмслэхээс өмнөх одоо зөвлөгөө
одоо гэдэг нь маш чухал асуудал гэдэг. А энэ маань одоо төрний өөрөө ч асуусан асуултантай байгаа. Ер нь бол жирэмслэгээс дор хаяжл одоо 3 сарын өмнөөс бол эмэгтэй бол өөрөөгөө жирэмснээс жирэмсэнд бэлдэх ёстой. Бүх эрхтэн тогтолцооны эмэггүйтэй одоо намжлын байдалд оруулах. Дээрээс нь бол одоо энэ жирэмсийн витаминуудыг өндөр дозоор хэрэглэх. За ингэсэнтэй холбоотойгоор бол цааш цаашдын хүндрэл хамгийн гол нь одоо төрүүлж байгаа хүүхд болго мөн мэдээ чанартай ямар нэгэн гаж хөгжил байхгүй оюуны хувьд бас бусдад өрсөлдөх чадвартай ийм хүүхд гарах нэг чухал. За мөн бас зарим нэг судалгаанууд байдаг. Жишээлбэл перинатал одоо жирэмсүүний витамин хэрглэж исэн эмэгтэйг хэрэглэх эмэгтэйтэй харьцуулахад хүүхдийн оюуны чадамж бас судалсан. Айк хөг судалсан одоо судалгааны ажлууд байгаа. За ингэхэд бол одоо хэрэглэх эмэгтэйгээс хэрэглсэн эмэгтэй одоо хүүхдийн айк бол 2 дахин илүү өндөр байна гэсэн ийм судалгааны үр дүнгууд ч гэсэн бас гарсан байдаг. Тэгэхээр жирэмсний үед одоо витамин уухаас гадна ууж болохгүй үе гэж байх болов уу? Анхаарах хэрэгтэй тийм энэ үед жирэмсэнд витамин хэрэглэхгүй ахын зүйтэй юм а гэдэг зүйл байх болов уу? Аа, ер нь бол витамин гэдэг аминдэм гэдэг юмд бол өөрөө нэг өөрийнх нь өдрө тутмын авч явах хэрэгтэй зүйл учраас эсрэг залтч гэдэг юм одоо болохгүй гэсэн юм бол харьцангуй маш бага. Бүр одоо 0.05% гэдэг юм уу, 0.05% гэдэг юм. За одоо хэрэглэхгүй байх гэдэг нь хит өндөр дозоор хэрэглэсэн байвал тий хэтрүүлэн хэрэглэсэн байвал энэ тохиолдолд бол одоо жишээлбэл витаминыг ямар нэгэн байдлаар одоо хэрэглэхгүй байна. А тэрнээс ш бол одоо эн чинь нэг өдөр тутамд л авч байгаа. Одоо энэ нөгөө витаминууд чи өөрөөсөө нэг таблет байга штэ тий. Нэг таблет гэвч чинь одоо бүх төрлийн витаминууд л яг өдрийн дугаар байж байгаа байхгүй яг л өдөр дэмжих хүн авч явах хэвээр эрэгтэйч гэлтгүй эмэгтэйч гэлтгүй хүүхэдч гэхгүй бүгд авч явах хэвээр тунгууд маань нэг таблет нэг шахмалтаа багтцсан байгаа учраас одоо яг ингээд хэрэглэж болохгүй эсвэл хит их болчлаа гэсэн ойлголт бол харьцангуй маш бага байдаг. Аха. Тэгэхээр одоо жирэмсний нийтлэг байдаг бүх төрлийн витаминуудад тийм ээ бидний одоо жирэмсэн эмэгтэйчүүд за ер нь хүн тийм ээ хоол хүнснээс авч чаддгүй ямар бодисууд эрдэс бодисууд агуулгдсан байдаг юм бол аха за яг хоо ерөнхийдөө бол одоо хоо ихэнх л одоо витаминууд маань хоол хүнс дотор уулан тодорхой хэмжээнд агуулгдчихэдэг. А гэтэл нийтлэг одоо өрх гэрүүд маань гэр бүлүүд маань тэр болгон одоо тэр ногоон одоо урмлууд хэлээд бид ногоон навчт урмл брокколи одоо тэр навчт урмл одоо бусад хоол амталдаг янз бүрийн тим ургамлын төрлийн хоол хүнсийг үнэхээр хангалттай хэрэглэж чадчихв нүг гэдэг асуудал нэгдүгээрт хоёрдугаар манай зах зээл дээр бас үнэхээр байж чадчихв нүг гуравт бас үн өртгийн хувьд үнэхээр одоо хүний хэрэгцээнд анхаар тийм харьцангуй бас бага үнэтэй байж чадчихв нүг чанар гэдэг асуудал маш чухал учраас бол жишээлбэл яг одоо ийм витаминууд бол хоол хүнсэнд байхгүй гэхээсээ илүүтэй үнэхээр би энэ витаминуудыг авах хэмжээний хоол хүнсийг хэрэглэж гинүү гэдэг тал дээр анализ хийх хэрэгтэй байхгүй тэгжээж одоо витаминаа сонгож хэрэглэх хэрэгтэй. А гэхдээ бол жирэмсэн эмэгтэйд бол ерөнхийдөө бол аминдмын хэрэглэл бол маш өндөр болж эхэлдэг. Одоо яг тэр ганцхан өөрийгөө одоо хэвийн бодис солилцоо явуулахаас гадна цаана бүхэл бүтэн ураг гэдэг юм өсөж байж байгаа учраас тэр хүнд бол заавал нэмэлтээр бол одоо аминдмын хэрэглэл бол маш чухал байдаг. Ерөнхийдөө аминдмыг дотор нь бол 2 хувааж байгаа. Тосон дуусдаг бол усан дуусдаг гэдэг. Тосон дуусдаг гэдэг нь болохоор А, Д, Е, К витаминууд усан тосон дуусдаг. Тосон дуусдаг гэдэг витаминууд бол одоо ихэнх нь бол өөх тосон торомтэгдэн. А ингэ нөгөө витаминууд дотор байгаа тун нь бол маш бага хэмжээгээр яг хүний өөрийнх нь өдөр тутам хэрэглэх ёстой тунд байж байгаа. А гэтэл бол бусад одоо Б-ийн төрлийн витаминууд бол усан дуусдаг. Зүгээр л хүн ууж хэрэглээ. Тухайн үед ингээл нөгөө бодис солилцоонд оролцвол ямар нэгэн байдлаар хурд суур тэ бодис солилцоонд оролцвол тэгэл буцаал яг шээсэр энэ маань ялгарчдаг учраас хоримтл үүсэх гэдэг асуудал бараг байхгүй. Гэхдээ яг сүүлийн үед бол ингээ ажиглаад тахад бол бас манай эмэгтэйчүүд ингээ витамин ухаар их таргалдаг, жин нэмдэг, том өгт гаргадаг гэдэг байхгүй. Гэтэл үнэхээр ингээ судалгаа шинжилгээний ажлууд хийгээд үзэхэд витаминтэй холбоотой таргалт гэдэг юм бол бас харьцангуй маш бага. А дээрээс нь витамин уусантай холбоотойгоор ингээд том өгт төрөөд ийнэгүй бол бас үгүй байгаа байхгүй юу. Нийт одоо ингээд би төрөө хийсэн 4000 гаруй судалгаанд бол жишээлбэл одоо 95% нь бол витамин зөвлөсөн гэдэг. Тэгэхээр нөгөө витамин хэрэглэхтэй хамтсаад нөгөө витаминууд нь дотроо маш олон тооны нөгөө бодис солилцоо хэрчмжүүлдэг учраас нөгөө хүний мань өөрийнх нь идэх аппетитийг ихсгээд өгдөг. Тэр хэмжээгээр идэхээрээ одоо тэгэл том урагтай, таргалтай ийм тохиолдол. Тэгэхээр витамин хэрэглэж байгаа тохиолдол өөрөө килокалорийг маш сайн барьж чадах юм бол бас жин нэмэхгүй байх магадлал өндөртэй. За витамин хэрэглэснээр зарим хүмүүс маань тийм ээ за хүүхд томрохоос гадна их шохойддаг. За одоо урагт маань ямар нэг асуудал үүсдэг ихтүүлснээр гэж ойлгоод байдаг. Энэ одоо хэр үнэн зөв юм бол?
За одоо төрөн бийсэн те ерөнхийдөө бол одоо нөгөө яг ингээд нөгөө тухайн орн орн нутгийн онцлогтой холбоотой жишээ Монгол улсын тухайд бол одоо тийм хангалттай сайн хэмжээний жишээл бид нар дээ амин дэмгэл тэгэхэд саяныхан саяхны манай судлаач гамма нарын хийсэн судалгаа байдаг Харвард их сургуулийн сургуультай хамтарсан тэгэхэд Монгол улсад бүр маш өндөр баг 90-с дэш хувь нь бол одоо дээ амин дэмгэл дутагдалтай гэж байгаа дутагдалтай тэгэл ингээд дээ амин дэмгэл дутагдалтай гэхээр бид нар тэрийг хаанаас байглаас авч болох вэ гэхээр за мэдээж хоол хүнсэнд баг зэрэг байхыг үгүйсгүй сэтэж гэсэн бид нар гол авдаг юм аа л үрдээсээ нар. Гэт Монгол улс өнөөдөр дөрвөн улиралтай байдаг. Бид нар бас тэг гэтэл одоо зун бол хайрцангуу бас ингээй ажиглаад байхад их богинохан болоод байгаа. Тэг зуны улиралт их хвчлэн бид нар бас гадаа явахаас илүүтэй ингээл байшин савн дотор амьдарч байна. Энэ байдлаас болоод дарны төр хит ягаан туяа гэдэг юм та бас их тийм айхтар контактлж чадахгүй байгаа тоо бодо Монгол хүмүүст одоо ингээл дэвч амин дэмэн дутамжлалтай холбоотой маш олон жишээл дор хаяжлал оюуны хомсдол тэгэл ясны сэргэжилт тэгэл одоо бусад оюунд одоо бусад одоо эргэн тогтолцоонд бол дээмэнд толбод маш олон төрлийн юм гэдэг бол үүсгэдэл ороод судлаачдаа судалж тогтоосон байгаа. А ерөнхийдөө бол одоо витаминик бол нэг айхтар хэрэглэж болохгүй тийм гэсэн юм бол бас айхтар заалтууд бол байхгүй. За жирэмсний бол маш олон төрлийн витамин одоо бид нарын хэрэглээнд байна тийм ээ. Тэгэхээр тэр бүгдээс жирэмсэн эмэгтэй маань сонгохдоо за юуг онцолж одоо орц найрлагаас ч юм уу те юуг онцолж харс судлах хэрэгтэй гэдэг нь бол хамгийн чухал нь тийм ээ. За ерөнхийдөө бол одоо жирэмсүйн витаминууд бол Монголд бол маш олон байгаа. Маш их байгаа шүү дээ тийм ээ. А гэхдээ бол миний хувьд одоо судлаачийн хувьд эмч хүний хувьд надад бол ингээ харагд байдал нь юу гэж боддог гэхээр бас хайрцангуй байгалийн гаралтай тийм витаминуудыг хэрэглэх нь зүйтэй юм болоо гэж боддог. Ерөнхийдөө дэлхийд дээр ингээ үйлдвэрлэж байгаа нийт витамины 80 орчим хувь нь бол нэг 85 орчим хувь нь бол ер нь бол нийлэг буюу одоо лабораторийн нөхцөл гаргаж авсан. Одоо витаминууд байдаг. А гэтэл бол нэг 10-15% нь бол байгалийн гаралтай буюу дандаа нэг ургамлаас ялгаж авсан дандаа ургамлын гаралтай юм. Тэгэхээр аль болохоор бас байгалийн гаралтай бүтээгдэхүүнээ сонгох хэрэгтэй. А энэ маань ямар ач холбогдолтой вэ гэхээр одоо нийлэн витаминууд болохоор янз бүрийн нэг бодис солилцоонд яг тухайн тэр витамин маань эрдэс давсан бодис солилцоонд ороход агуулгад кофакторуд гэж байдаг. Тэгэхээр хайрцангуй нийлэн витаминууд бол ийм кофактор байхгүй бие махбод өөрөө л тэр кофактор гаргаж ирэх бодис солилцоонд тэтгэжүүлдэг. А байгалийн гаралтай бүтээгдэхүүн нь бол өөрөө тодорхой юм кофакторудаа агуулсан байдаг учраас маш хурдан бодисын солилцоонд ороод тэгээд одоо хуримтлагт нь хуримтлагдаа шаардлагатай нь хуримтлагдаад шаардлагагүй маш богино хугацаанд бол шийсээр ялгарч гарах ийм давуу талтай байдаг аа. За тэгэхээр жирэмсэн эмэгтэйчүүд маань одоо нөгөө витамин сонгохдоо бас өөрөө тэг дур мэдээд авах нь одоо хэр аюултай юм бол за заавал эмчээр тэг ийм витамин уух хэрэгтэй гэдгийг бичүүлээд авах нь одоо аюул багтай юу? Ерөнхийдөө бол яг хаа юу яаж байгаа л да та бүгд бас мэдж байгаа сайхан гэхэд манайх ингээд одоо сүүлийн нэг 3-4 сар бол дандаа антибиотик гэлдэх дандаа жороор олгодог болж байна тийм урд нь бид нар ямар ч жоргүй ингээд замбрааг үргэлдэх байсан гэтэл одоо 21-р зуун гэж хэл бактери нэнгийн зуун гэлдэх гэж байгаа юм. Тэгэхээр чи ингээд маш олон тооны одоо нөгөө бидний ууж хэрглэж байгаа бактери эсрэгэл ямар нэгэн байдлаар төсвөржил дүүсэл тэрнтэй дасан цогцол илүү сайныг авч хэрэглэхгүй бол болохгүй байдал үүсэтдэг учраас ер нь бол жирэмсэн эмэгтэй ямар нэгэн эм бэлтгэл хэрэгтэй заавал эмчийн завраар хэрэглэх ёстой. А дээрэс нь витаминуудыг сонгохдоо бол тун дооз нь маш сайн сонгох ёстой. Чи жирэмслэхээс өмнө үдшивэл полиүчлэгийг айлхах 800 мг таг ч юм уу те. Жирэмсэн үед бол 400. Гэтэл нөгөө дур мэдээд өөрөө нөгөө доторх зүгээр л жирэмсүүний витамин гээл одоо пренатал витамин эдрэл маш олон төрлийн витаминууд байна л да. Тэрийг шууд сонгоод уух нь бол тийм ч их одоо цохимжтой биш. Ер нь бол заавал эмчийн завраар сонгож уух ёстой. Тэгээд мэдээж тодорхой хэмжээнд завсарлагтай. Тэгээд тухайн ургийнхаа байдлаас шалтгаалаад бас зөвсөлтэйг бол хийж өгөх ёстой гэж бодлоо. За жирэмсний витаминны хувьд одоо дооз маань ямар хэмжээтэй байвал хэвэн гэж үздэг юм бол одоо 800 гэхээр одоо хэр их вэ? Жишээлбэл одоо 800 гэдэг нь хоёулаа ганцхан полиүчлэгийн талаар яж байгаа байхгүй юу? А гэтэл одоо нөгөө жирэмсэн витаминч маш олон төрлийн найрлагатай. Жишээлбэл манай Natural Aids гэдэг энэ витамин байгаа. Энэ Англи улсаас одоо үйлдвэрлэгдсэн. Энэ бол 23 төрлийн амин дэм агуулсан. Энэ витамин одоо жирэмслэхээс өмнө ууж болно, жирэмсэн үед ууж болно, төрсний дараа ууж болно. А гэтэл яг манай эмэгтэйчүүд бол за цөөнгүй хувь нь бол жирэмсний өмнө одоо жирэмслэхээс өмнө ууж байгаа. А гэтэл нилээдгүй хувь нь уухгүй. А жирэмсэн үед бол бараг ихэнх нь ууж байна. Яг үнэхээр бас хайрцангуй нөгөө манай чинь жирэмсний ялд сайтай. Бас ингээд жирэмсний 12 өдөрөөс өмнө хугацаанд жирэмсний ялданд орчоод түрнээс хойш амин дэмий хэрэглэн энэ төр хяналт юмш нар маш сайн зөвлөдөг учраас тэгээд дараад нь төрсний дараа ерс уухгүй. Тийм яг юусоо ухаа болчих ч мартчихж байгаа байхгүй нөгөөдгөө хэрэглэх болсон гэдээ ойлгочтой. Гэтэл бол ингээм ихтэй бол жирэмслэхээс дор ээж 3 сарын өмнө хэрвээ чадвал 6 сарын өмнөөс бол бид нар заавал витамин уух хэрэгтэй. Гэхдээ одоо бүх витаминууд бол ерөнхийдөө бол хайрцангуй бас
одоо олон улсын стандарт гэж байдаг. Одоо жирэмсэн үед хэрэглэх витамин, ууж хэрэглэх витаминд эмэгтэй хүн хоногт хийдэг байх хэвээр гэж жишээл манай одоо энэ Natural Aids дээр гэлтэхэд бол поли үйлчлэл бол 400 мг-тай байх жишээ тийм микрограмтай. Тэгэхээр энэ бол жирэмсэн үед уу жирэмслэхийн өмнө ууж болно. А төрсний дараа а бусад одоо витамин гэдэг нь одоо B-ийн төрлийн бүх витамин E1, B2, B6, B5 бүр тэр ярих юм бол B8 хүртэл бол энэ B8 хүртэл одоо энэ Natural Aids витамин дагуулагдсан. Одоо энэ витамин амин жирэмсэн амин гэдэг нь дагуулагдсан байхгүй. Энэ B8 нь ямар нөлөөтэй вэ гэхээр өдөөс эмэгтэй цэцэл ухралаас сэргийлнэ. Одоо оюуны чадамжийг бууруулахгүй. Ерөөс ийм одоо үүрэгтэй ийм витаминууд байгаа. Тэгэхээр бүх ерөнхийдөө бол жирэмсэн витаминууд бол өөр юм гэсэн олон улсын стандартын дагуу тун тооцтойгоо байдаг гэж ойлгож болно. Аа тэгэхээр төрсний дараа уух нь маш чухал. Ер нь бол юу яж байгаа байхгүй. Ингээд нөгөө жирэмсэн байхтаа нөгөө хүүхдүүд бол аюул хөтмийн уучдаг. Аа тэгэл ярьцсангуу төрчлөө төрчингүү чинь бас жирэмсэн үед чинь бол харьцсангуу бас ингээд нийгэм хамт олон гэр бүл бүх хүмүүс аюул анхаарал тавьдаг. Гэтэл төрсний дараа заа төрсөн юм чинь ингээд болчихж байгаа байхгүй. Нөгөө эмэгтэй маань ч нөгөө витамин дэнтрэж хэрэглэхгүй бас гэр бүлийнхний ч гэсэн дэмжлэг тусалцсан. Жирэмсэн үеийн хэрэгт миний ажиллаж байгаа нь харьцсангуу буурчдаг байхгүй. Тэгээ нөгөө эмэгтэй маань хүүхдээ асран гэр орныхаа ажил хийн бусад зүгэлд анхаарна. За тэгээд гээд илэр тэр нийгмээс тусгаарлаадаа тэглэнгүй сэтгэл санаагаар унах, тэгээд нүүр мүүрн гандах, тэгээд ус мөс унах аюух тийм зовирол байдаг. Тэгээд ядарч суулдах, тойлн ойргуудах. Тэгэхээр бол ерөөхдөө бол төрсний дараа доор хаяжны 2 сар бол заавал витамин уух хэрэгтэй. А зарим витаминуудыг бол бүр 2 нас хүүхдээ 2 нас хүртэл ууж болно. Яагаад гэхээр хүүхдээ гэр хөвүүлчлээл тэр витамин нь бас тодорхой хэмжээгээр хүний сүгээр ялгарч идэг. Тэгэхээр хүүхдийн оюуны чадамжид бас сайн нөлөөлдөг гэж үздэг байхгүй. За энэ витамин маань Nature's Aid компани маань оруулж ирдэг. Энэхүү витамин маань хувьд B8 эрдэс бацыг агуулж байгаа нь бүр үнэхээр гайхалтай. Одоо миний хувьд маш баяр баясгалантай мэдээ юм л да. Яг тэгэхээр одоо бид нар төрснийхаа дараа маш их сэтгэлээр ундаг. За дээрэс нь хамгийн гол нь маш их мартамхай болдог. Маш энгийн зүйлээ хүртэл мартаа санахгүй байдаг. Санахгүй байгаадаа маш их эмзэгтэй готордог. Тэгэхээр энэ асуудлыг манаас шийдэж өгнө гэж ойлгох нь одоо зөв. Тэг, ерөнхийдөө бол яг өдөрт нөгөө нэг олон улсын стандартын дагуу хоног шаарлагтай бүх төрлийн буюу 23 одоо төрлийн витаминыг энэ витамин агуулсан байгаа байхгүй. Тэгэхээр бол яалтгүй л одоо тэгж бодхоос ойрхоо. Яг хэрэглээд үзэхэр хүн аяндаа мэднэ. Тэг яг бас миний хяналтанд байгаад ингээд төрдөг маш олон хүмүүс л байдаг л да. Тэд нар маань ингээд төрсний дараа бас ингээд витамин зөвлөжгөр ингээд ус урд нь ингээд төрөхөд өрдөөс ус мөс унаад шүдмүүд ингээд хорхоотал айгүй хэцүүсэн. Витамин хэрэглэгч айгүй зүгээр юм байна. Гэтэл өөрсдийнхөө одоо нөгөө нэг сэтгэлийг хилдэг байхгүй. Тэгэхээр бол ер нь төрсний дараа заавал витамин хэрэглэх хэрэгтэй. Тэгжээж өөрийнхөө бас эмэгтэй хүн чинь одоо төрчлөөг л гоо үзмж алдчихна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Бас айлхур өөрийгөө их сайн сайхан болгох. Эмэгтэй хүний гол нэг үзүүл чинь тэр учраас бас ядарч суулдахгүй. Тэгэл шүдмүүд торхоодохгүй. За дээрэс нь ингээл сэтгэл санаагаар унахгүй байнгын ирч хүчтэй байгаад байвал эргэн тойронд байгаа хүмүүс ч ихсэх сайхан сэтгэл өндөр байх болно. За витаминны мань хувьд бас байгалийн гаралтай гэдгээрээ бас маш том давуу талтай тийм ээ. Бусад ижил төрлийн витаминуудын маань зарим нь за талаас илүү хувь нь татвар ярьсан тийм ээ. Талаас илүү хувь нь нийлдэг буюу одоо лабораториас гаргаж авсан байдаг. Тэгэхээр энийг бас жоохон илэрэнгөө эдгээр тайлбарлаач. Би бас энд их баяртайгаа энэ сахур төмөр компани Natural Aids гэдэг яг одоо английн витамин. Тэгэхээр энэ олон улсын GMP гэдэг одоо стандарт нийцсэн ийм витаминыг оруулж ирсэн байгаа. Тэгээ энэ витамин бол өөр бол 23 төрлийн амин хүчил агуулсан, амин дэм эрдэс бодисыг агуулсан ийм бэлтгэмэл байж байгаа. Бүх B-ийн төрлийн витаминууд байхаас гадна дээрэс нь эрдэс бодисоос ихэ селен байгаа байхгүй. Селен ингээд дутагдхад жишээл эмэгтэй хүн одоо ер нь эмэгтэй шүү тархлаа суулрна. За селен ингээд дутагдах юм бол урагийн ууршигны хөвжлөлт арангуулэд нэг л айгүй олон одоо тийм гаж нөлөө ихтэй. Гэхдээ тэгэл энд бас цис байгаа. Цис гэхэлэхэд бас урагийн ууршигны хөвжлийг сайжруулах. За D амин дэм. За дээрэс поли үйлчлэл байж байгаа. За тэгээд каротиноидууд гэдэг юм байгаа. Каротиноидууд гэдэг нь болохоор маш олон тоолоо одоо витамин А-гийн нийлэгчлэлтэнд оролцдог. Тэрний кофактор бол каротиноидууд байгаа. За мөн дээрэс нь бол B-ийн төрлийн бүх төрлийн бие төрөлс нь B1, B2, B3, B5, B7, B9, B8 гэдэг энэ бэлтгэмлүү. За дээрэс нь мөн төмрийн бэлтгэмл гэдэг маш олон тооны одоо тийм ач холбогдолгүй эмэгтэй бие махбод урагт ач холбогдолгүй ийм витаминууд бол одоо элементүүдийг тий агуулсан байгаа нэг хажуу бүгдтэй. Тэгээд ер нь бол Европын одоо юу чанар гэдэг бол өөрөө бас бид нар мэдчихэж байгаа шүү дээ тий. Бас харьцангуй бас олон улс төлөв шүрэгцэн ийм им бэлтгэмэл бас харьцангуй зах зээлийн үнээс одоо ойролцоод орж иж байгаа байсаг баяртай. За тэгэхээр бидний бас ярилцах цаг өндөрлөх тийшээ хандсан байна. За тэгээд өгзөгчдөд маань тийм ээ. За та мэрэгжлийн эмч хүний хувьд миний асуугаагүй өнгөрөөсөн за бүсгүүчүүдтэй за тэр дандаа жирэмсэн бүсгүүчүүдтэй зөвлөх зүйлээ бол бас хэлээч.
Аха. За баярлалаа. Тэгээд ямар ч юм танай нэвтрүүлэлт оролцсондоо би бас баяртай байна. Бас энэ завшааныг ашиглаад жирэмсэн эмэгтэйчүүдэд мэдээж одоо гэр бол болгон одоо үр хөвгтөө болгонд төлөвлөх хэрэгтэй. Тэгэхээр төлөвлөөд төлөвлөсөн байгаа бол тэрэндээ цаавал бэлтгэх хэрэгтэй. Гэтэл л одоо бас яг мэдээж би түрүү хэлжсэн харьцангуй бас манай ард иргэдийн эрүүл мэндийн боловсрал сайжирч байна. Бас та бүдэн ч гэсэн хүчин чармайлт энэ байгаа юу байгаа байхгүй. Бид нар ч бол тэр болгон бас ингээд телевиз радиогоор гараад юм ярих боломж бас олдохгүй. Тэгэхээр ч бас ээж нар маань эмэгтэйчүүд маань төлөвлөж гэр бүлтэй болох хэрэгтэй. Төлөвлөж үр хөвгтэй болох хэрэгтэй. Төлөвлөхдөө яг хэрэг өөрийнхөө эрүүл мэндийг хамгийн гол нь бэлтэх хэрэгтэй. Тэгээд нэг жирэмслэлтэй төрөхдөө маш их эрсдэлтэй төрж байгаа бас тохиолдолд байна. Өндөр эрсдэлтэй. Тэгээ одоо тэгэл ямар нэгэн байдлаар одоо арх хүч өвчнө үйдгийхгүй. За хэрэглэх ёстой юм тариага цаг тухайд нь хэрэглэхгүй. Жирэмсэн үеийн витаминыг хэрэглэхгүйгээс болоод одоо жижиг багтаа үг төрөх. За эсвэл дутуу төрөх, зулбах гэл ингээл маш олон тооны эрсдэл байгаа учраас ерөнхийдөө эмэгтэйчүүд хэлэхэд бол заавал жирэмслэл 12-7 өнөө хүлээгээд авахгүйгээр эрт хугацаанд жирэмсэн яналтанд ороод шаардлагатай амин дэм хэрэгцээтэй зүйлээ бол аваад тэгээд мэдээж бидний хамгийн гол зүйл бол Монгол өрс маш олон болтгой тийм ээ маш гол одоо бидний одоо баримтлаж байгаа зарчим а дээрэс нь бол гэр бүл болгон эрүүл сарвал тий одоо их маш сайхан аз жаргалтай байханд бол бид нар хамгийн гол нь төлөвлөх гэдэг нь маш чухал тэгээд та бүгд аз жаргал эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн юм. За тэгэхээр өнөөдөр бас манай студид хүрэлцэн ирж за жирэмсэн хөл хүндтэй бүсгүйчүүдэд маань үнэтэй тий хамгийн гол нь маш хэрэгцээтэй мэдээлэлүүдийг өгсөн танд маш их баярлалаа. Ажлуулсан өндөр амжилт хүсье. За баярлалаа. Ажил амжилт хүсье. За эрүүл амьдралын нэвтрүүлэг өнөөдөр үзэгч бүсгүйчүүдтэй жирэмсэн үеийн амин дэмэрц байцын тухай мэдээлэл хүргэлээ. Үргэлжлүүлээд бид үзэгч бүсгүйчүүдтэй за цахур төмөр компани оруулж ирдэг жирэмсний амин дэмийн талаар мэдээлэл хүргэх болно. Нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгчдтэй баярлалаа. Нэвтрүүлэг маань үргэлжлэн үзэгч та бүхэн Агар фармын сангаас үргэлжлэн хурж байна. За өнөөдөр бид үзэгч бүсгүйчүүдтэй жирэмсэн үеийн амин дэмэрц бацийн талаар мэдээлэл хүргэж байгаа. За үүнтэй холбоотойгоор цахур төмөр компани импортлон оруулж ирдэг Angli Nature сайд үйлдвэрийн Прогнаси витамины тухай үзэгч та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүргэхээр яг одоо цахур төмөр компани за бренд менежер цэцэг болгортой та бүхнийг уулзалж байна. За тэгэхээр энэ юм Nature сайд компанийн тухайд мэд илүү дэлгэрэнгүй мэдээлэл үзэгчтэй хүргэж. За, Nature Seed үлдвэр 1981 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. 100% байгалийн гаралтай буюу урлагийн гаралтай бүтээгдэхүүн үйлдвэр онцлог. Дэлхийн 44 улс орнд өөрийн аль биясны дистрибьютороо дамжуулж үйл ажиллагаагаа явуулдаг. Манай захирал төмөр компани овог үйлдвэрийн аль биясны дистрибьютороо Монгол улсад ажиллаж байгаадаа баяртай байна. За тэгэхээр бүсгүйчүүдэд маань тийм ээ жирэмсний витамин бол хамгийн чухал зүйлс нэг байдаг. Тэгэхээр Nature Seed компани энэ хүү витаминны тухай бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүргэж орц найрлагын хувьд тийм ээ. За мөн бусад ижил төрлийн бүтээгдэхүүнудаас юугаараа илүү давуу талтай юм бол. За Pregnancy витамин 23 жилийн амин дэмэрц цоцсыг нэг дор агуулж өгснөөрөө давуу талтай байгаа. Үүн дотор эмэгтэйчүүдэд ялангуяа жирэмсэн эмэгтэйчүүдэд нэг шаардлагатай фолийн хүчил, Д витамин, С витамин, гих витаминаас гадна B8 витаминг агуулж өгснөөрөө бусад витаминаас онцлогтой байгаа. B8 витамин нь өөрөө жирэмсэн болон хөхүүл үеийн сэтгэл хөдлөлийн үед хэрэглэгддэг юм витамин байгаа. За тэгэхээр витаминны мань хувьд одоо ямар савлгаатай хэдэн ширхгээр савлагдсан байна? За тэгээд өдөрт одоо хэрэглэх хэмжээний хувьд.
За уг витамин 60 шахмал 60 ширхэг шахмалтай. За өдөрт 1 ширхэгийг хоолны дараа хэрэглэдэг буюу 60 хоног 2 сарын хэрэглээ ба. За энэ хэмнэн димиг маань одоо зөвхөн жирэмсэн эмэгтэйчүүд уух уу? Энэхүү витаминыг жирэмсэн эмэгтэй, жирэмснийхээ бүх хугацаанд болон бүхэл эмэгтэй түүнээс гадна жирэмслэхээс төлөвлөж байгаа эмэгтэйчүүд бас хэрэглэх боломжтойгаараа даваталтай амцлагтай байгаа. Жирэмсэн үед маань за жирэмсний дараач гэсэн бид нэр одоо ус хулцрах, за хумс хуврах гэх мэт шал асуудлууд үүсдэг. Инээс л төрөл бүрийн витаминыг уух шаардлага гардаг тийм ээ. За тэгээд бүр юмыг мартдаг болдог, ой санамж одоо бас ингээд төр зур одоо мартах санах зүйлүүд зөндөө олон байдаг. Тэгэхээр энэ бүхэнд маань витамин маань нөлөөлөх үү? Аха. Ерөнхийдөө нөгөө жирэмсэн үед болон хөхүүл үед илэрч байгаа шинж тэмдэг за өөрөөдийг багасгах, хоол хүнснээсээ бүрэн авч чадахгүй байгаа амин дэмэнд цоцох нөхөх зорилготой хийгдсэн витамин байна гэж ойлгож байна. Өөрөөр хэлэх юм бол жирэмсэн үед болон хөхүүл үед бусад нөгөө хэвийн энгийн хүмүүстэй харьцуулахад илүү их хэмжээгээр ихэд болон уурахт хүүхдэд амин дэмэнд бас шаардлагатай болдог гэсэн. Тэгэхээр тэрийг хоол хүнсээр бүрэн авч чадахгүй байгаа тохиолдолд нэмэлт витамин хэрэглэх шаардлага үүсдэг байгаа. За тэгэхээр энэ хүн амин дэмийг маань одоо цахур төмөр компани импортлоо оруулж ирдэг. Тэгэхээр айл ямар ямар салбарууд дээр худалдаалагдаж байна уу? Өзөгч бүсгүүчүүд маань ханаас одоо өөртөө айрхан газраас ороод худалдаад авах боломж бас хэрэг байгаа. За Английн Nature Seed үйлдвэрийн Pregnancy Vitamin Улаанбаатар хот болон хөдөө орон нутгатаа бүх эмийн сангаар худалдаалагдаж байгаа. Тэр дундаа агар фармд бол байгаа гэдэг хэлэхэд таатай байна. За тэгэхээр манай үзэгч бүсгүүчүүдэд за үзэгчдэд маань анхгүй витамины талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн танд маш баярлалаа. Ажилласан өндөр амжилт хүсье. За баярлалаа. Өрөөл амьдрахын нэвтрүүлэгтээ хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Өнөөдөр бид үзэгч бүсгүүчүүдтэй жирэмсэн амин дэмэрс бодисын талаар мэдээлэл хүргэлээ. За дараагийнхаа нэвтрүүлгээр илүү шинэ мэдээлэлтэй уулзцгаая.